Монгол улс 2014 оны 1 сард малын тоо толгойг тоолж нэгдсэн дүнгэн гаргасан юм а. Тооллогоор 45.1 сая мал тоологдсон. 45 сая малтай, 3 сая хүн амтай Монгол улсад махны хэрэгцээ ямар байдаг бол? Монгол улсын дотоодын хэрэгцээ жилд 10.2 саяас 10.5 сая толгой мал байдаг байна. Жил бүр 10 сая мал 3 сая хүнд зарцуулагдаж байгаа гэсэн үг юм. Нөгөө талаар 40 сая малаас жил бүр 10 сая нь хоол хүнсэнд зарцуулагддаг. Харин зөв бусаар 45 сая малын зөвхөн 310 мянган жилд хорогддог байна. Жилд хүнсэнд зарцуулж байгаа болон хорогдсон мал 10 сая байдаг бол эсэргээрээ жилд төлөлдөж байгаа мал 16 сая байгаа юм а. Өнгөрсөн жил Монгол улс түүхэндээ хамгийн их төл авсан жил байсан нь 16.7 сая төл хүлээж авсан байлаа. Тэгвэл дотоодын хэрэгцээнээс гадна мал аж ахуйн салбарт 50 сая орчим мал бэлтгэрлэгдэж байна гэсэн үг. Иймд тэднийг эдийн засгийн эргэлтэнд оруулах шаардлага тулгарч байна. Хонь ямааны мах нэлээд төдхүү экспортлог боломжтой. Өөрөөр хэлбэл Монгол улс нийтдээ бол нэг 5 сая гаруй малыг буюу 126 мянган тонн махыг нөөц гадагшаа гарах боломж бол байна гэж. Монгол улс ямар ямар улс руу махны экспорт хийж эхэлсэн бэ? Хэдэн тонныг? Өнөөдрийн байдлаар 2 боомтоор малын махыг гаргаж байна. Нэг нь Сэлэнг аймгийн Алтан Булаг боомт, нөгөө нь Дорногов аймгийн Замын Үд боомтоор. Ингэхдээ дулааны аргаар боловсруулсан үхрийн махыг гаргаж эхэлжээ. 2013 онд нийт 20 мянган тонн үхрийн мах Оросын холбооны улс болон бүгд найрамдах хятад ард улсад гаргасан байна. Энэ тоог 2016 он гэхэд жилд 100 мянган тонд хүргэх зорилтыг тавьжээ. Мах экспортлоход гарч байгаа хүндрэл нь олон улсын ан амтны хориот цэрийн санамж бичгийг байгуулах хэрэгтэй байгаа юм байна. Ингэж чадвал хоёр хөрштэй тогтмол харилцаатай байж болох нь. Монгол улс ямар ямар улсаас махны импортыг хийж ирсэн талаарх мэдээллийг хүргэе. Хичнээ тооныг. Махны импорт харьцангуй бага. Улаанбаатар хотын ресторануудад стейк хэлбрээр мөхрийн мах орж ирдэг байна. Мөн уулуурхаан томоохон компаниуд хэрэглээндээ гаднаас мах оруулж ирж хэрэглэдэг байна. Ингэхдээ гахаа дахианы мах дийлийн импортыг эзэлж байгаа юм. Дахианы махыг бол манайх импортоор оруулж ирдэг. За мөн одоо дотоодоос бол багахан хэсгийг нь хангадаг. Гахаа махны импортын талаарх мэдээллийг хүргэе. Гахаа мах нийт монголчуудын 30% нь энэ махыг хэрэглэж байна. 2013 онд нийт 1.4 сая кг гахааны мах импортлогджээ. Харин 2014 онд 1.7 сая гахааны мах хилээр орж ирсэн гэж гайлийн ерхий газарт бүртгэгдсэн байна. Үнийн дүнгийн авч үзвэл 2013-аас 2014 онд нийт 8.4 сая долларын гахаа мах орж иржээ. Харин дахианы махны импорт. Дахианы мах монголчуудын 40-50 орчим хувь нь хэрэглэж ирсэн. 2013 онд 8.3 сая кг дахианы мах хилээр орж ирсэн бол 2014 онд 6.3 сая кг дахианы мах хилээр орж ирсэн гэж гайлд бүртгүүлжээ. Үнийн дүнг нь авч үзвэл 2013-аас 2014 онд нийтдээ 25 сая долларын дахианы мах хилээр орж ирсэн байна. Харин гахаа мах зөөвөрлөж оруулж ирдэг 11 аж ахуй нэгж байдаг бол дахианы мах оруулж ирдэг 8 компани байгаа юм а. Тэгвэл 2013-аас 2014 онд гахаа болон дахианы өөх нийт 100 сая долларын өртөгтэй 4.1 сая кг орж ирсэн байна. Дээрх мэдээллээс харахад хилээр бид хүнсэндээ импортын махыг төлхөө хэрэглэж байгаа нь харагдаж байна. Харин дотоодын уулуурхаан компаниуд гаднаас мах оруулж ирж хэрэглэж ирж байгааг салбарын яам нь хэлсэн. Гэтэл Монголын бэлчээрт 50 сая мал бэлчээрлэж байгаа юм а. Махны хэрэгцээний зохистой төвшинг хангаж ажиллах цаг нэрчээ.